За тав их маань сургуулиар явчих. За. За сэтгэлээс хоёр сургууль сурцсан байна чи. Одоо ингээд бүх юм нь ингээд байна шүү дээ. Одоо сурах боломж нь ингээд нэг дор. Манай монголоор бол Сапорогоос 1-р оролын хар орны үйлчлэлийн том цогц тийм үйлчлэл байдаг юм байна шүү дээ. Тэр том талбайтай гэж. Талбайтай байх. Тийм үндэл энд нэр үнсэр. Сурхаас өөр арга. Өөр юу ч бодох юм аа сурлаг. Сур бас тагийн сурцгаа. За шинэ. Аа яг хаа бит нэг татгалтаа байна. Бараа. Бараа. За ингэ бид далах чинь. Оо за цаг тоглоё. Хүлэн болгох. Оо ямар гоё юм. Үгүй нэ энийг хараа дүү хараа гэж чи. Тийм. Тэгээд яаж гүй дээ нэг хүүхдээ зүгээр хүнийг аав дээр авчаад нэг ээж дээр авчаад. Ингээд битэний хүүхдээ дүр хараа гүй та ээж гүй та. Хайр тоглоё гэж чинь үү? Ийм дээр тоглоно гэсэн үү? Тийм. Өчтөр үгүй үгүй. Чи дээ. За тоог яах одоо манай сургууль дээр ахаа явж гинэ. За тэгээд одоо наад миний хийсэн үйл төр юу хатаархан гэсэн гөрөв тавих үйл. Та өгдөө хэлэхэд. За. Сур бас тагийн сур заяо. За. Ийм сайхан сураад спортын юуны газар байна. Одоо энэ хөлбөмбөг сакс бүх юм нь байна. Одоо ингээд энэ нуур байна одоо хэмбэл нуур гэж чинь амралтын одоо энэ номоо өнсдөг. Тэгээд энэ сайн номын сан байлаа тий. Үндэл гоё юм байна. Хүндэр гоё гоё сургуул сурсан байна. За шинэ зураг авахулж байна. За. За энэ зураг дарж байгаа хэм бэ? Зураг дарж байгаа хэм бэ? За. За гизээ татнараа. За тоог яг таник энд ингээд үнгүй сур гэвэл та сурах уу? Би юу? А тоо цалингийн өгөө ингээд одоо юугаар чин дуртай мэрэгчлэрээ сур гэдэг. Тэгэл ер нь бол тоог яг боломжгүй бол сурна гэж бодчих. Зөө зөө.